Улсын түмний уламжлал барилцын чиглэлээр сургалт семинарын ажиллагаа эхлэхэд бэлэн болоод байна. Тэгээд энэ семинарын ажиллагаанд 573人、接骨院の数は4万2431件だというふうに報告されています。 За, энэ бол дзюдо бариалцлын одоо эмчилгээний талаар тайлбарлая. この人は、足を怪我した患者さんですけれども、患者さんが帰ってきた時にですね、患者さん Гэмтлийнх нь одоо зөөрөхийн талаар асууна. За, тэгээд үзлэгээ хийгээд, тэгээд үзлэгээр болохоор яха ямар гэмтэл, ямар эмчилгээ хийх вэ гэдгийг тайлбарлана. そして、怪我を Болт болтуудыг үүсгэхдээ хамгийн сүүлд одоо тэр болтынхоо шанс айлчилж байгаа Японы Токио оюутны их сургуулийн ерөнхийлөгч доктор профессор Хомма багш олон жил одоо эрүүл зүйн чиглэлээр ажилласан туршлагатай профессор байгаа. Мөн манай өнөөдрийн энэ байсан боловч бас жаахан уур төгсөөд семинарын үйл ажиллагааг тэнхимийн эрхлэгч профессор Күми багш хүрэлцэн байна. Та бүхэн Хиро Катаока зэрэг багш нар болон за манай Орчин жүжигчдийн чанга бүтэн хийсэн ажлуудаа хамтын ажиллагааг өрнөх талаар нэлээд хичээж ажиллаж байна. Тэгэхээр энэ бол зүгээр нэг худал хийгээд өгөх чиглэл нь ердөө бэлтгэх төлөө үед анхны тусламж үйлчилгээг зөв хүргэх чиглэл байдаг. Энэ дзюдо бариалцлын арга нь болохоор маш олон жилийн түүхтэй, олон мянган жилийн түүхтэй өнөөдөр дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн гарын барга материалаар үзүүлэхэд тухайн тэр эмгэгийн алсын эрхэм багш нар энэ сургуулийн авралыг уламжлалт бариалцагч гэсэн энэ мэргэжилтнийг бэлтгэж эхлээд анхны төгс энэ спортын клубүүд дээр ажиллах ийм мэргэжилтнүүдийг бэлдээд байна. Тэгэхээр энэ манай энэ багш нар маань нэмэртэй ийм арга байдаг юм байна гэж ойлголоо. Тэгээ манай сургуулийн багш нар бол яг энэ чиглэлээр Японд төгс хэсгийг сайхан.